1990 оны сүв чүйг хүртэл дундаас сүв чүйг хүртэл бол энэ Монгол улсын харилцан холбоог зохицуулдаг гэсэн Монголын захлаа холбоо компани ерхий захирал Батэрдныг чуулаар энэ төрлийн зочноор өрөн оролцуулж байна. За таныг бас энэ өрөө болсон цагаар ажиллаа холбоо зохицуулан бас үсчтэй өмнө хурч ирсэн талархал илэрхийлээ. За тэгэхээр юуны өмнө үзэгчтэй бас харж байгаа үнсэн дээрээс бас мэдээлэл өгөх чиглэлээр эхлэе гэж бодчих юм л да. Мэдээлэл харилцаа холбооны салбарын эрчим шинжилгээний жил гэж 2014 оныг танаас холбоос зарласан байна шүү дээ. Тэгэхээр би мэдээлэл харилцаа холбооны шинжилгээний жил гэж нэрлэхгүйгээр яагаад эрчим гэж нэрлсэн юм бэ гэдэг. Энэ асуулт их. Ер нь Монгол улсын мэдээлэл харилцаа холбоо технологийн салбарт бол эрчим бас нилээдгүй хууль эрчим болон журам дүрмийн зохицуулалтын олон одоо эрчим баримтчгууд мөрдөгддөг л дөө. Тэгэхээр энэ эрхцүүн шинжилэл гэдэг бол юутай холбогдож гардаг зүйл вэ гэхлээр зэрэг нийгэмдэр харилцаа холбооны салбар энэ телевиз, интернет энэ бүх салбарын тусламжтайгаар шин төрлийн үйлдвэрлэл үйлчлэг нь бий болоод байгаа. Тэгэхээр энэ үйлдвэрлэл үйлчлэгийг нийгэмд зохицуулсан, энэний харилцааг зохицуулсан хууль эрхцүүн орчин бол зайлшгүй шаардлагатай болдог зүйл л дээ. Тийм учраас бол Монгол Улсын мэдээлэл харилцаа холбооны салбарт өнөөгийн мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн баримтчгууд, зохицуулалтын баримтчгууд, тэгээд олон бодлогын баримтчгууд, тэгээд олон баримтчгууд байгаа хэдий ч шинэ үйлчлэгээ, шинэ бүтээгдэхүүн гарах бий болох тусам эрх зүйн одоо шинэ зохицуулалтууд бий болдог юм уу? Жамтай л да. Жишээлх юм бол одоо 90-ийн оны дунд үеэс одоо 2000 оны за дунд үеийн хүртэлх хугацаанд бол дэлхийн нийтээр интернет маш эрчимтэй хөгжөд интернетийн технологиор тулгуурласан цахим эрүүл мэнд гэдэг юм уу, цахим боловсрол гэдэг юм уу, цахим арилжаа гэдэг юм ийм цахим банк гэдэг юм уу, маш олон төрлийн үйлчлэгээ бий болоод эхэлж байгаа. Тэгэхээр энэ үйлчлэгээтэй холбоотойгоор эрхцүүлэн ямар шинжилгээлүүд гарч ирж байгаа хэрэг заа нөгөө цахим гарын үсэг гэж. Энэ цахим гарын үсгийн холбоотой шир эрхцүүлэн зохицуулалтууд шаардлагатай болдог юм. Тийм ийм хэлбэрийн зохицуулалтууд бол үргэлж шинээр бий болж байгаа. Тийм учраас бол Монгол улсын яг өнөөгийн эрчимтэй хөгжлийн энэ явцд бол эрхцүүлэн бас шаарлагтай баримтчгуудыг бий болгох, зохицуултыг нарийн болгох ийм одоо ажлууд бол бас зайлшгүй шаардлагатай байна л гэж ингэж харагдчих. Тийм учраас ер нь мэдээллийн технологи шууд харилцаалбаа технологийн удирдлагын баг гэж одоо 7 хоног болгон шуурхаа уралдаан зохион байгуулдаг юм баг байна. Бид бол өнгөрсөн жил бол бас анхныхаа одоо томоохон 7 зорилтуудаа тавьж бас төрийн ордонд бас чуулган хийжсэн, уулзалт чуулга хийжсэн. За энэ жилүүд бид одоо эрхцүүлэн шинжилгээ жилэгдэгээрээ энэ сэдвийн дор бас чуулга уулзалт зохион байгуулъя гэж ингэж ярьж одоо энэ чуулга уулзалтыг энэ эх 3 өдөр зохион байгуулахар ажиллаж байна да. Тэнд ямар ямар газар оролцдог? Ер нь зөв чуулга уулзалт гэхээр хамрах хүрээ хамрах хүрээ бол ерөнхийдөө энэ салбарыг бүгд нь хамрна. А зүгээр тэнд нөгөө идэвхтэй хэсэг гэж байна л да. Өөрөөр хэлэх юм бол энэ чуулга уулзалтанд оролцож байгаа оролцогч нарт ямар мэдээлэл хүргэх юм бэ? Өөрөөр хэлэх юм бол бид одоо өнгөрсөн он зохион байгуулсан чуулга уулзалтан дээр олсон амжилт маань юу байна? А учирсан одоо бэрхшээл дутагдал маань юу байна? За энийг нэгдүгürt ярих байна. За хоёрдугаарт бол мэдээж одоо ирж байгаа шинэ он гарцсан энэ 2014 онд бид ер нь ямархуу ажлуудыг зохион байгуулах гэж байгаа юм бэ? Энэ талынхаа мэдээлэл дайланг бол бас энэ оролцогч хүмүүстэй нэлээд дэлгэрэнгүй байдлаар хүргэдэг ийм уламжлалттай юм байна. За хоёрдугаар энэ удаагийн ер нь энэ чуулга уулзалтанд бол ерөнхийдөө өөрийн үйл ажиллагааны чиглэлээр ер нь бол төрийн өмчийн оролцоотой компани захирлууд, тэгээд мэдээллийн технологи шуудхан харилцаа холбоо технологийн газар харилцаа холбооны зохицуулах ороо гэдэг ер нь төрийн статустай, төрийн өмчлөлтэй компаниудын захирлууд бол бас өөрсдийнхөө мэдээллийг юм бусдадаа дүлхүү хүргэсэн ийм хэлбэртэй, ийм шинжтэй уулзалт чуулган болно л гэж ингэж харж байгаа. Ер нь энэ харилцаа холбооны зохицуулалтыг төр өөртөө хамааралтайгаар авчих байдаг тайныг гэж боддог. Зүгээр зарим орны жишгүүдийг бодохоор төрийн бас хувийн хэвшлийн илүү давмгай авч явцсан. Төр гуру гараа дүрхэн багасад бизнес шинж рүү орохдоо зэрэг илүү ашигтай хэлбэрлэг орцсон харагдчихдаг. А нэг талаасаа зүгээр бас их том гүрүүд бол энэ харилцаа холбооны салбарын хувийн хөвшөлтөнд өгсөн мөртлөөс
дээрээс нь ерөөд нь базж атгасан шинжтэй бас харагдаж байна. Тий, ер нь зүгээр базж атгах гэхээсээ илүү ер нь ямар ч улс оронд харилцаа холбооны салбар бол төрөөсөө их тийм хамаар төрдөг хамааралтай гэдэг салбар өөрөө. Энэ бол нөгөө үндэсний аюулгүй байдлыг хангах ийм утгаараа бол бусад альч улсад харилцаа холбооны салбар бол төрдөө их хамаатай ажилддаг. Төрдөө төрөө оролцоотой их олон юмнууд нь асуултуудын шийдэгдэх явдаг юм зарчимтай л да. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол Монгол улсын хувьд бол харилцаа холбооны зах зээл өөрө цогцлолттай зах зээл юм байна. Цогцлолттай зах зээл. Тийм учраас харилцаа холбооны цогцлол хороо гэж бие даасан статустай ийм хороо байдаг. Ажилддаг л да. Тэр энэ хороо бол биш өөрө бие даасан гэж хуулиараа бие даасан байгуулдаг. Энэ бол зөвхөн ерөнхий сайдтай зөвшөлдсөн байгууллага. Зөвшөлдсөн. Тэрнээс биш ерөнхий сайдын тушаалаар бас ажиллахгүй. Захирамжаар ажиллахгүй. Ийм бие даасан байгуул. Өөрөөр хэлэх юм бол энэ салбар дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн хоорондын зохион байгуулалт, бизнесийн асуудлууд, элдв янзын маргаантай холбоотой асуудлууд, шин техник технологи нэвтрүүлэхтэй холбоотой асуудлууд, Монгол улсын хязгаарлагдмал нөөц болсон давтамжийн зохицуулалтын асуудлууд. За энэ салбарт үйл ажиллагаа явуулж байгаа болон явуулах сонирхолтой аж ахуйн нэгжүүдийн зөвшөөрлийн асуудлууд гэдэг. Энэ олон зүйлүүдийг л зохицуулдаг, бие даасан хэлбэрээр зохицуулдаг юм зохицуулах хороо юм байна. Би хувьдаа бол энэ зохицуулах хороо Монгол улсын хувьд бол байх ёстой гэж үзэж байгаа. Байх ёстой гэж хардаг. Зохицуулах хороо байгуулагдахдаа ч энэ олон улсын чишгийн дагуу байгуулагдсан ийм зохицуулах хороо. Тухайлбал юм бол ер нь бол 96 оноос хойш анх зохицуулах зөвлөл гэж явж байгаа л 2001 оны харилцаа холбооны тухай хуулиар бий даасан хороо байгуулагдаад ингээд бүтцэн байгуулалтанд орж байгаа. Ер нь бол 2000 он гэхэд хний үед бол дэлхийн нийтээр бол энэ зохицуулах хорооны статус бол маш тодорхой болоод үр функцд маш тодорхой ус учраас ер нь дэлхийн нийтээр олон улсад бол тухайн 2000 онд бол 95 улсад бол бий даасан энэ зохицуулах хороо байгуулагдсан тийм түүх байсан. Тэр зарчмын үндсэн дээр зохицуулах хорооныхоо функционал үйл ажиллагааны ерөнхий зарчмыг тодорхойлоод яаж ажиллах хэлбэрийн хуулиар нь баталгаажуулаад ингэж явж байгаа л та. Тийм учраас бол Монголын ялангуяа монгол шиг зах зээлтэй, хүн ам зүйтэй, зах зээл багтай ийм орнд бол зохицуулалттай харилцаа холбооны салбар байх нь бол хамгаас чухал. Цахилгаан холбоо компаниг захирлын хувьд бас та бас мэдээж төрийн өмчит компани гэхдээ бас дотроо боддог юм байдаг. Одоо энэ хэрэглэгчдийн хувьд бас их шүүмжлэлтэй ханддаг шүү дээ. Үүрэн телефоны операторуудын одоо үн тарифыг өндрөө байна, шудруу сандж байна. За зүгээр хаймаагүй зүгээр гадны орнуудтай харьцуулах юм бол манай үүрэн телефоны үн зүгээр хажуу хятадын зах зээлтэй харьцуулах хүртэл хямдхан үнэтэй өндөр үнэтэй байдаг шүү дээ. Хятад бол маш хямдар ярддаг юм уу те. Ийм шүүмжлэл за тэгээ интернет хэрэглээ өндрөө байна гэдэг ийм шүүмжлэл гард. Тэгэхээр манай харилцаа холбооны зөвхөн зүгээр утасны би үүрэн телефон дээр ярьж байгаа шүү. Харилцаа холбооны зөвхөн үүрэн телефоны зохицуулт бол хувийн компаниудын хувийн хвшлүүдийн одоо бараг гарт орцсон шахуул байдалтай байгаа юм л да. Цахилгаан холбоо компаниг би яагаад ярьж байгаа юм бэ? Цахилгаан холбоо компани бол төр одоо юу гэдэг нь харилцаа холбооны зохицуултыг өөрийнхөө төрийнхөө өмчөөр хийж байгаа үед одоо гар утас үүрэн телефон хийж бол гар утас гэдэг юм хэмжигдээ одоо үүсэхгүй байх үед зүгээр шугамар тавьж яхад ямар хүчрэх хийжээ төр оролцоод төр өөрөө энэ байдалд орцоод хийж яхад. Монгол улс бол 360 тэр асар өргөн 365 сум нуттай бүр баригаадтай тий одоо утасаар хоорондоо ярьж чаддаг гэсэн юм уу шүү дээ. Одоо тэгэхэд гар утас хөгжсөн байгаа тохиолдолд цахилгаан холбоо компани ч гэдэг юм төрийн өмчит компани бас энийг хийвэл одоогийн байгаа энэ хэдэн үүрэн телефон өндөр үнэтэй компаниудаас харьцсангүй хямдаар илүү өндөр үр өгөөжтэй хийж болмоор юм шиг тийм юу харагддаг л да. За за хит хитэн агуулга байна. Ер нь бол эхлээ зүгээр үүрэн харилцаа холбооны салбарт үүрэн холбооны үйлчлэгээ орж ирээд энэ салбарын бол одоо нэр хүнд болон ашигла зүйлчилгээ иргэдэд олгох боломж нь бол хавь ихсэн. Энтэй бол одоо маргаш хүн зүйл. Хоёрдугаар үн тарифын хувьд бол ер нь Монгол орны хувьд судалгаан дээр үзэхэд бол тийм ч үнэтэйд нь ордгүй л дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол би түр хэлсэн энэ харилцаа холбооны салбар бол өөрөө цогцлолттой салбар гэж.
Энэ үн тарифыг бол ихсэх багасгах гэдэг ямыг бол зохицуулж яадаг харилцаалбын зохицуулах ороо гэж бид таасан байгуулга шүү дээ. Тэгэхээр энэ зохицуулалтаагаар бид энэ үн тарифын асуудлыг ханддаг л да. Үн тарифын асуудал бол өөрөө бас их мэдрэмтгий. Одоо юу гэдгийг энэ зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ үр холбооны операторуудын хин нь одоо хичнээн хэрэглэгчтэй байж идэв. Хин нь ямар тарифаар явд ёо мөрддгийг гэдэг нь бол ил л дээ. А гэхдээ энэ олон зах зээл дээр явуулж байгаа энэ олон олон тооны операторуудын чинь бас энэ зах зээл дээр доктортой ажиллах хаана үр ашигтай байх энэ нийтээрээ нийт одоо харилцаа холбооныхаа салбарын зах зээлийг томруулах гэдэг юм том үндсэн зарчмуудыг хадгалах хэрэгтэй байна. Тийм учраас бол юу гэдэг харилцагч ер нь монопол шинжтэй компаниудын зах зээл дээр давмгайлагч компаниудын үн тарифыг бол хянах хязгаарлах гэдэг ийм одоо зохицуулалтын арга хэмжээнүүдийг л авдаг л да. Энэ хэлбэр бол цаашаага явах бах. Зүгээр мэдээж энэ хувийн хөвшлийг оруулснараа бол мэдээж энэ төр энэ харилцаа холбооны олон төрлийн чанартай үйлчлэгийг хүргэх өөрийнхөө үүргийг бол бас хувийн хөвшил рүү шилжүүлж байгаа. Нэг талаараа бол сайн. Зүгээр Монголын захлага холбоо компани хувьд бол энэ бас том асуудал байгаа юм уу байлгүй яах вэ? Гэтэ бид бол одоо юу гэдэг өнгөрсөн рүү хараад харамсаа суух биш. Ер нь ирээдүйд одоо энэ харилцаа холбооны зах зээл дээр Монголын захлага холбоо компани яаж одоо үйл ажиллагаа явуулах юм бэ? Яаж энэ зах зээл дээр бид нар энэ бусад одоо оператор компаниудтайгаа аж ахуй нэгжүүдтэйгээ харилцах юм бэ гэдэг. Ингээд олон зүйлүүд бол байдаг. Тийм учраас ер нь бол зөвхөн яагаад Монголын захлага холбоо компанид үүрэн холбооны лиценз өгөөгүй ингээд олон талын асуудал эргэдэг л та. Энэ бол нэг талдаа бол Монголын захлага холбоо компани юу үүрэн холбооны лиценз бол сонгон шалгуулалтын дагуу олгогддог. Хоёрдугаарт бол захлага холбооны компани хувьд бол бас тусгайлан авч үзийг бол засгийн газрын хувьд боломжтой. Яг л засгийн өөрөө энэ төрийн компани. Төрийн өөрийнх нь өмчийн. Төрийн өмчийн компани учраас бол засаг төр өөрийнхөө шийдлийг бас хийж болно. Хийхдээ мэдээж энэ зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийнхээ нэгжүүдтэй бас нэг дарамт учруулахгүй байх. Дээрэс нь энэ нэг ямар нэгэн байдлаар хаус үүсэхгүй байх. Ийм бодлого бол бас барих шаардлагатай л. Тийм учраас өнгөрсөн хугацаанд яг одоо өөрөө ч асуусантай нийцүүлээ өнгөрсөн хугацаанд Монголын захлал холбоо компани хамт олон удирдлагын багийнхан бол манай одоо харилцаа холбоо захлал холбоо компани ойрын түнш манай 40% эзэмшдэг Коротел телеком компанитай бол маш ойрхон хамтарч ажиллалаа. За энэ хамтарч ажиллах чиглэлээр бид нар засгийн газрын хурлаар оруулаад удирдамжаа аваад чиглэлээ аваад тэгээд одоо төрийн өмчийн хороо мэдээллийн технологи шууд харилцаа холбооны газар Монголын захлал холбоо компани бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулад энэ KT корпорацтай бид нар бол олон төвшөнд бас ярилцаж MOU-ч байгууллаа. MOU-гийнхаа хүрээнд бас энэ зах зээл дээр ямар төрлийн бизнес хийх боломжтой байгдгийг судалгааны ажлыгчд өнгөрсөн онд бас амжилттай хийж гүйцэтгсэн. Энэ би одоо бол судалгаа ярих гэж байна. Энэ судалгаагаар Монголын захлага холбоо компани хувьд бол хит хитэн зүйлийг чухалчилж авч үтсэн. Нэгдүгээрт бол Монголын захлага холбоо компани эрхлэх гэж бизнес бол энэ салбарт үйл ажиллагаа явуулж аж ахуй нэгжид дарамт байх байх хэвээр. Дарамт учруулахгүй байх хэвээр. Хоёрдугаарт бол захлага холбоо компани хийх гэж байгаа бизнес бол Монгол улсын засгийн газрын бодлого чиглэлтэй нийцэх хэрэгтэй. Гуравдугаарт бол энэ захлага холбоо компани дээр хийх гэж байгаа бизнес бол олон улсын хөгжлийн хандлах тенденцтэй бол нийцэх хэрэгтэй. Ийм одоо олон зарчмуудыг одоо баримталж Монголын захлага холбоо компани дээр бол 4G-ийн буюу дэвшилт технологи бид нар LTE гэж яриад байдаг. Энэ 4G дээр тулгуурласан бөөний урсгалын сүлжээ ний бизнесийг эрхлэх нь бол Монголын захлал холбоо компани хувьд боломжтой юм аа гэдэг ингээд судалгаа гаргаад ирсэн. За энэ судалгаан дээр бол олон зүйлийг авч үзсэн дээ. Монгол улсын өнөөгийн харилцаа холбооны зах зээлийн өнөөгийн байдал, цаашдын хандлага, хэрэглэгчдийн нөхцөл байдал, төлбөрийн чадвар гэдэг юм уу ингээд мэдлэг боловсрол гэдэг ингээд энэ олон зүйлүүдийг оролцуулсан юм судалгааны ажлын дээр ингээд харж яхад бол энэ хэлбэрийн бизнес бол Монголын захлал холбоо компанид бол тарах юм байна гэж ингэж гарч байгаа. За өнгөрсөн удаа бол Монгол Улсын ерөнхий сайд дээр бас энэ төрлийнхөө судалгааны ажлыг танилцуулсан. За одоо бол цахилгаан холбоо компани болон KT компани хувьд бол бид нар бол хийх ажлаа үнсэндээ дус. Судалгааны ажлаа гараад ирлээ. Ийм бизнесийн модельор бол хэрэгжүүлэх боломжтой юм байна гэдэг гараад ирлээ. Ийм бизнесийн модельор хэрэгжүүлэхэд бол ерөнхийдөө нэг хөрөнгө оруулалтын өгөөж гэж ирдэг. Энэ өгөөж бол бас нэг
26-7 хувьтай гарч байгаа. Энэ бол бас баггүй зүйл л да. Ялангуяа Монгол шиг орны хувьд. Тийм учраас цаашдаа бол энэ бизнес хэрэгжүүлэх боломжтой гэж ингэж харж байгаа. Тийм учраас одоо бол цаашаа мэдээлэл технологи харилцаа холбооны газар, төрийн өмчийн хороо, за засгийн газар маань бол энэ одоо Монголын цахилгаан холбоо компани ТТ-ийн хамтарсан энэ төсөл дээр ямархуу хэлбрээр ажиллах вэ гэдэг бас зөвлөмж санал авц утгахгүй өгөх хаа гэж ингэж найдаж байгаа. Тийм учраас бол энэ зах зээл бол өөрөө Монголын хувьд цоо шин. Гэхдээ Монголын харилцаа холбооны зах зээл дээр ямарваа нэгэн хаа үзэнг, ямарваа нэгэн хөндлөнгийн муу сөрөг одоо зүйлийг бол авчрахгүй юмаа гэсэн ийм судалгаа гаргаж ирж байгаа. Аа, цахилгаан холбоо компанийн хувьд бол бид мэдээж одоо бол өөр бизнесийн төрөл байна уу гэж бас асууж магадгүй л дээ. 2007 онд бол цахилгаан холбоо компани засгийн газрын хооронд хийсэн хэлцээр гэж байд. Энэгээр бол цахилгаан холбоо компанид одоо GSM-ийн лиценз өгнө өгсөн. Бүр тийм заалттай л да. Тэр маань одоо өнгөрөөд одоо 96 дахь жилийнхээ нүрийг үзэж байна уу да. Өгөгдөөгөр, олгогдөөгөр. Тийм учраас одоо цахилгаан холбоо компани яг одоогийн момент, одоогийн зах зээл дээр үүрэн холбооны лиценз аваад үйл ажиллагаа эхлэнэ гэдэг бол тийм агуул багт. Нэгдүгээр компанийнхаа хувьд агуул багт. Хоёрдугаар эргээд энэ ингээд ерөнхийдөө ингээд тогтож байгаа да өрсөлдөөнд энэ зах зээл дээр бол боломж ус их тийм таарвах. Дундаас доош орч. Тийм учраас бол бид цоо шин бизнесийн одоо загвараа сая судалгааны үсэн дээр гаргаж ирээд засгийн газартаа танилцуулж байна. Одоо бидний энгийн хэрэглэгчдээ энгийн ард түмэнд ойлгуулж, ард түмний маягаар би өөрөө ойлгож, нөгөө 3G интернетэн 4G болно гэсэн. Япон, Солонгостай адилхан болно гэсэн ойлголт. Одоо яг өнөөдрийн байдлаар дэлхийн одоо 90 гаруй улс 4G нэвтрүүлсэн байна. 90 гаруй улс. Аа, ер нь бол судалгаа хийж явах явцд бол нэг зүйл ажиглаг зүйл бол ерөнхийдөө дэлхийн нийтээр энэ 3G-гээс бол нэлээд эрчимтэй татгалзаж байгаа юм байна. 3G-ийн хөгжлийн одоо хандлага бол ирээдүй бол жоохон бүрхэг болчлоо. Тэгэхээр ингээд 4G рүү шилжих процесс маш хурдтай явагдаж байна л гэж харагдаж байна. Тэгэхээр яагаад 4G байна гэхээр зэрэг 4G бол одоо ингээд 3G-ийн технологитой харьцуулах юм бол мэдээлэл дамжуулах чадвар чадамж нь 100 дахин их шүү дээ. 4G одоо бидний илтийгээ яриад байгаа тийм. Тийм учраас 1-дүгээрт 2-дүгээрт 4G-ийн өөрийнх нь үндсэн характер гэдэг юм одоо шинч чанар нь бол интернетийн технологиор суурилсан. Тийм учраас дата дамжуулах, өгдөл дамжуулах, мэдээлэл дамжуулах хурдны чадвар бол маш өндөртэй. Нөгөө нэг чадамж бол одоо бидний нөгөө хязгаарлагдсан бол нөөц болсон долгион гэж байна, давтамж гэж байна. Маш нарийн зурвасаар маш өндөр хэмжээний мэдээллийг дамжуулах боломжтой л байхгүй юу? Тийм учраас давтамжийн нөөцөө бид нар үр ашигтай ашиглах менежментийн боломж бас бүрдэж байгаа. Энэ улсынхаа хувьд. Эдийн засгийнхаа хувьд бол олон улсын байгууллагаас гаргасан судалгаа байд. Ер нь тухайн улс орны мэдээлэл дамжуулалтын одоо трафик гэж ярьдаг хэмжээ 10% хүрэхэд 10% нэмэгдэхэд дотоодын нийт бүтээгдэхүүн дотоодын нийт бүтээгдэхүүн 0.2% өсдөг гэж байна. Тэгэхээр энэ бол шууд эдийн засагт бас шууд нөлөө үзүүлдэг ийм салбар. Тийм учраас энэ төвшөлтэй технологийн сүлжээг бас оруулах нь бол Монгол улсын хувьдчдэр, Монгол улсын Монгол иргэний, Монгол хүний хувьдчдэр, Монголын мэдээлэл харилцаа холбооны салбартчдэр аль ч утгаараа энэ хэрэгтэй зүйл юм аа, төвшөлтэй технологи юм аа гэж харагдаж байна. За, дараагийн зүйл бол юугаар ялгаатай юм байдгийг бас нэг жоохон ойлгомжтойгоор тайлбарлах гэж бас үзье л дээ. Ер нь бид нар бол одоо ингээд шилэн кабел гэж ярьдаг. Шилэн кабелийг бол одоо бүх хүн өөрсдөө ойлгож байна шүү дээ. Мэдээллийг маш өндөр хурдтайгаар дамжуулах чадамжтай гэж. Тэгэхээр 4G бол шилэн кабелийг ашигладаг, мөн радио давтамж ашигладаг л да. Тэгэхээр радио давтамжийг ашиглаад явуулж байгаа мэдээлэл дамжуулж байгаа чадамж, шилэн кабелээр мэдээллийг дамжуулж байгаа чадамж хоёр нь адилхан байна. Өрөөнгөл агаарт гарч иж байгаа шилэн кабель гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ маш өндөр чадамжтай технологи юм. Сүүлийн дэвшилт технологи юм. Тийм учраас энэ технологиг Монгол улсад хэрвээ нэвтрүүлэх юм бол бас нөгөө бидний нөгөө нэг дижитал байд гэдэг технологийн одоо хоцрогдол энэ юмнуудыг байхгүй болгох. За, дээрэс нь бол Монголын цахилгаан холбоо компани саяны судалгаан дээр бид нар зөвхөн одоо ийм бөөний урсгалын сүлжээ байгуулахаас гадна нөгөө нэг талдаа бол бид энэ систем интегрэшн буюу энэ сүлжээн дээр тулгуурсан олон төрлийн үйлчлэгийг нэвтрүүлэх чадамж, дамжуулах чадамжтай
систем интеграцийн одоо газар гэж байгуулагдаж байгаа. Энэ юу гэхээр зэрэг одоо юу гэж бид нар эрүүл мэндийн салбар, боловсролын салбар. Энд дээр маш их төрөл олон төрлийн аппликейшн байж байгаа. Энэ олон төрлийн аппликейшнийг орон нутгатай шууд харьцах, интерактив байх ийм чадамжийг бүрдүүлэх дэд үтс одоохондоо бид нарт хараахан бүрдэж чадаагүй. Тийм учраас энэ боломжийг бүрдүүлэх технологи бол өөрөө 4G үе үйлтий. А дээрэс нь энэ технологи дээр ажилуулах боломжийг бид нар гаргахын тулд систем интегрэшний одоо хэсэг гэж ингэж гаргаж ирж байгаа. За систем интегрэшний энэ хэсэг бол нийгмийн эдийн засгийн бус салбарын үйлдвэр үйлчлэгийг дэмжих ийм хэсэг болж хөгжүүлэх юм а гэсэн. Ийм хөгжлийнхаа ерөнхий дүр зургийг гаргаад ингэж ажиллаж байгаа та. Тийм манай миний ээж би тань түрүү ярьж байгаа цахилгаан холбоо компаниасаар ажилласан өндөр хэрэгцээг 30 гаруй жил ажилласан. Би энэ цолбооны байшин чинь одоо хүүхд насаал өнгөрлөө л дээ. Тэнд хүн болгонд харагдаад л ээжэрэг бахархдаг. Тэгээ би цахилгаан холбоо компаниг яагаад давуу та гэж ойлгож хараад байна гэхээр одоогийн залуучууд бол баг ойлгохгүй байна. Тэ 2000 оноос хойш маш их цаа төрсөн. Одоо 2000-аас 94-5 оноос хойш залуучууд цахилгаан холбоо компани гэхээр баг мэдэхгүй шахав. Байшингийн хараал таньж байгаа хэрэг. Тэгэхээр тэр үед чинь цахилгаан холбоо компани чинь нөгөө 365 сумын Монгол улсын өнцөг болон бүрт хүрч чадсан бараг цорын ганц компани шах байсан баг. Үнэ. Тэ? Үнэ. Тэгэхээр тэр давуу тал нууг нь танад одоо хадгалагдаад үлдсэн байж байгаа. Энэ дээр интеграцийг хэрэгтэй болов гэж бодоод би техник нөгөө энэ одоо нөгөө хуучны төмөр утас цахилгаан холбооны төмөр утас чи одоо бүх аймаг сумдуудаар хэрэгтэй байж шээ. Тэгэхээр би нөгөө техник технологийн шинжилгээ гэдгийг ярих гэсэн таас аяас. Ярьчих шиг боллоо тий. Ер нь цахилгаан холбоо компанийн хувьд чадамжийнхаа хувьд бол өндөр шүү дээ. Өнөөдөр ч бид нарт тийм боломж олголцоо чадамж нь байгаа. Өнөөдөр Монголын цахилгаан холбоо компани хөдөө орон нутгийн сумдад интернетийн үйлчлэгийг хүргэж байгаа цорын ганц компани гэж хэлэхэд буруудахгүй. Бид хэдийгээр хуучин технологиорч тулгуурлаж байгаа ч гэсэн интернетийн үйлчлэгийг хөдөө нөгөө сум мумдаа хүргээл явж байгаа шүү дээ. Өнөөдөр Монголын цахилгаан холбоо компани бараг 200-аас сумд өөрийнхөө үйлчлэгийг хүргээд явж байна. Интернетийн нэг жижиг жижиг өрөөндөдтэй. Тийм. Интернетийнхээ үйлчлэгийг хүргэж байна. Суурь утасныхаа үйлчлэгийг хүргэж байна. Тэгэхээр цаашдаа бол энэ Монголын цахилгаан холбоо компани зөвхөн шин технологиор дээр тулгуурлсан интернетийн үйлчлэгээ одоо бусад төрөл олон төрлийн одоо мэдээлэл холбооны үйлчлэгийг хүргэхэд бол чадамж бол бид нарт өнөөдөр байж лээ. А энэ бол энэ чадамжийг одоо шин технологи, шин бизнесийн модель дээр ашиглах юм бол маш хурдтай, маш богино хугацаанд иргэдэд хүрэх бололцоотой. Ийм бүтцтэй компани байхгүй юу? Одоо ч энэ бүтц садгалагдаж байгаа. Магадгүй Монголын цахилгаан холбоо компани гэдэг нэр ер нь ихэнх залуучуудын энэ толгоноос арчигдсан байж магадгүй. Яагаад гэвэл залуучуудын хэрэглээ бол энэ ухаалаг утас руу, өөрн холбоо руу, холбоор зурсаар ярина гэдэг юмыг л одоо ойлгох болооч тээ. Тэр юм бол ингэж байхгүйчлаа шүү дээ. Тийм учраас тэр их агуулгаар авалт хоцрогдож байгаа. Тийм учраас Монголын цахилгаан холбоо компани хувьд юу хэрэгтэй вэ зэрэг бизнесийн ийм шилжилт хэрэгтэй болчиход байгаа хгүй. Тэгэхээр бид бол энэ бизнесийнхаа шилжилтийг хийхдээ мэдээж энэ төрлийн компани учраас төртөөгөө зөвшөөрөх ёстой. Энэ шилжилтийг хийхдээ бол миний төрөө чи хэлээд байдаг. Энэ зах зээл дээр ямар нэгэн байдлаар дарамт учруулахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хийх одоо хамгийн гол бос боломжийн бизнесийн завгөр бол энэ 4G дээр тулгуурласан бөөний сүлжээний бөөний үйлчлэгийн урсгал ийм бизнесийг л одоо нэвтрүүлэх чухал юм аа гэж харж байгаа. Ижил төрлийн үйлчлэгээ үзүүлдэг өвчин Mobicom, Eurotel ч юм уу, G-Mobile компани захлагын холбоо компани зүгээс өрсөлдөж чиж үздэггүй. Мэдээж зарим нэгэн талаараа үйлчлэгээ хөргөжл байгаа учраас өрсөлдөж чил дөө. Өрсөлдөж чил. Тэр ярины дундаас зүгээр ийм бусад компаниудад дарамт үзүүлэхгүй байх гэдэг үг яг онцолж хэлэхээр үү гэж бодлоо. Яг зүгээр энэ ийм учиртай юм аа. Ер нь бол яг одоогийн ийм харилцаа холбооны зах зээл бол өөрөө бас их тийм мэдрэмтгий зах зээл дээр сенситив л да. Тийм учраас энэ сенситив зах зээлээ бид нар нэгэнт бий болгоцсон юм а. Нурааг гэдэг нь бол агуулгагүй зүйл л да. Харин нураахаасаа илүү энэ бий болсон бүтцтэй тохируулсан бизнесийн шин модельийг гаргах. А тэгээд тэр бизнесийн шин модель одоогийн байгаа зах зээлээ өргөтгөх. Өөрөлдөх юм бол энэ салбарын олдог орлогыг нэмэгдүүлэх. Үйлчлэгийг чанаржуулахын төлөө энэ бол бид нар явж байгаа. Тийм учраас нэгд хоёрт бол энэ модель нь бол энэ салбартаа хэрэгтэй, Монгол улстай хэрэгтэй, Монгол хүнд хэрэгтэй мал гэдэг гаргаж ирэхийг зорж байгаа юм байна. Тэгэхээр энэ бол нөгөө нэг сайхан юм яриад ахаадаа гол биш. Хамгийн гол нь сайхан юм хийх боломж олгоцоных нь судалгаа нь ингэж гарч ирж байгаа юм шүү гэдэгээрээ
давуу талтай байгаа. Бидний ярьж байгаа зүйл. Өөрөөр хэлэх юм бол бид хоосон зүйл яриагүй, бид бол судалгаа нэгцэн бодиттой зүйлийг ярьж байгаагаар л онцлог юм байна. Нэг л надад бол их сайхан санагдаж байна. Ягаад гэхээр нөгөө бусад руугаа хаалцсан, товтолсон юм уу, шүүмжсэн юм гээсээс биш, шууд ирээдүй гэрлэгээ дэвшилт 4G интернетсэн нөгөө цаашаа хийх хөгжил рүү харж байгаа учраас одоо мэдээлэл их сайхан санагдаж байна. Тэгээ ер нь одоо ийм дэвшилтэт технологиор суурилсан энэ бизнесийг хийхэд бол за нэг нийт дүнгээрээ бол за нэг тэрбум орчим доллар шаарлагтай байна. За бидний түнш одоо бид нар хамтарсан одоо санамжчиг зурсан KT компани бол за нэг бид бол бэлэн одоо мөнгө хэлбэрээр 406 сая долларын хөрөнгө оруулалт хийх боломжтой гэж мэдээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол юу гэж нэгтлээ зэрэг нэгдүгээрт Монгол улс тэрхтээ юм а гадны хөрөнгө оруулалт шууд орж ирж байгаа. Монголын засгийн газар тий шууд хөрөнгө оруулалт. А Монголын засгийн газраас бол бас өөрсдийнхөө бий болгосон дэд бүтц давтамж гээд бусад төрлийнхөө зүйлээр хөрөнгө оруулалт болоод хийх боломж болцсон дүүрэн байгаа. Өөрөөр хэлбэл шууд бэлэн мөнгөөр бус өөр хэлбэрээр энийг зохицуулах боломж нь дүүрэн байгаа. А нөгөө нэг талдаа энэ шууд хөрөнгө оруулалт Монголд орж ирээд ийм төрлийн бизнес модель завгаар хэрэгжээд явах юм бол бусад энэ үүтрүүлж үйлчлэгээ эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдтэй оператор компаниудын энэ төрлийн хөрөнгө оруулалт руу орох хөрөнгийг 40% бид нар хэмжиж чадчих. Энэ бол Монголын баялаг. Энэ бол Монголын баялаг байна. Тийм учраас энэ бол эдийн засгийнхаа хөвтчдэр, бизнесийнхаа завгүй хөвтчдэр аль ч утгаараа бол Монголд бас тохиромжтой хэлбэр юм уу гэж бид бол үзэж байгаа. Төрөн таа тэр эрхцлүүлэн шинжилтийн тухай ярьж байгаад өнгөрсөн би танаас бас өөрөө чинь санааг бас дутуу авчихжээ л дээ. Эрхцүүн энэ салбарт байгаа эрхцүүн шинжилтийг зөвхөн хамгийн түрүүнд та хаанаас нь эхэлж хийх ёстой гэж үзэж байгаа. Эрхцүүн тухай би зөвхөн ингээд таны ярианы дундар эрхцүүлээ бодож байгаа их л олон юм бодож байна л дээ. Нэрэл эрхцүүн зөрчлүүд тий. Тий. Эрхцүүг бол одоо юу гэдэг юм. Би болохоор жижигэн сэтгэл нэг өөр холбооныхаа компаниудын хорол бодоод байж таас. Тэгээ эрхцүүн шинжилтийг бол тэндээс эхэлнэ, эндээс эхэлнэ гэхээсээ илүү аль их дээр нь одоо яаралтай зохицуулалтын арга хэмжээнд хэрэгтэй байна гэдэг л харж байгаа юм л. Жишээлх юм бол өнөөдөр Монголд одоо маш олон телевизүүд үүсэж байна. Телевизүүд гэдэг чинь одоо хүмүүс за энгийн иргэд ихэнх иргэдтэй кабелийн телевизийг телевизч гэж үздэн, эфирийн телевизийг телевизч гэж харж үзэж байгаа ойлгож байгаа. Тэр эн чинь бол нөгөө стандартаараа ч өөр, хуулиараа ч өөр байхгүй юу? Тийм учраас ингээд ерөнхийд нь ингээд бид нар ингээд харахад бол за яаралтай Монголд бол ер нь өргөн нэвтрүүлгийн хууль бол одоо бас нэлээ яралтай болсон юм биш үү гэдэг жишээ харагдаж байгаа. Тэгээ энэний зохицуултыг нэрвчлэх, энэний зохицуултыг тодорхой болгох, энэний зохицуултыг ойлгомжтой болгох. Ийм эрхцүү юмнууд энэ бол ойлгомжтой тодорхой болох нь бол бас харагдаад байгаа байхгүй. Тийм учраас бол одоо юу гэдэг жишээлхэмд өргөн нэвтрүүлгийн хууль бол нэлээ тийм яралтай болсон юм болоо даа гэж. За нөгөө талдаа бол за магадгүй одоо энэ дэлхийн нийтээр л одоо бас санаа зовж байгаа нэг зүйл бол энэ мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой зүйл шүү дээ. Энэ аюулгүй байдалтай холбоотой энэ эрхцүүлэн зохицуултуудыг бас яралтай Монгол улс төрөө бий болох шаардлагатай юм байна даа гэж болцсон юм байна даа гэж харагдаад байна. А 2011 онд бас энэ одоо Батболд сайд ерөнхий сайд байхад Google-ийн ерөнхийлөгч Эрик Шмидт гэж хүнтэй уулзж байсан л да Монголд нэг хагас өдөр болоод буцахад нь уулзж байсан. Тэгээд тэр үед бол юу ярьж байсан гэхлээр зэрэг энэ Монгол улсад бол Google-д хэд хэдэн санал тавьж байсан. За энэ Google-ийн орчуулгын системтэй холбоотой юм Монгол хэлийг яаж орчуулах вэ? Энэ дээр Google ямар дэмжлэг үзүүлж чадах вэ? Бид одоо яаж ажиллах хэрэгтэй вэ? Энэ дээр хамтарч ажиллах боломж олдсоо байгаа юм. Нөгөө нэг юм зүйл юу гэхээр зэрэг Google-ийн одоо энэ дата төвийг Монголд байгуулъя. Монголд бас тийг давуу талууд байна. Ер нь дата центрт бол маш их хэрэгцээтэй зүйл юу гэхээр зэрэг хөргөлтийн систем л дээ. Монгол улс бол өөрө 8 сар нь өөрө хөтөн байхгүй. Тэгэхээр энэ бол бас их нэгдүгээр давуу тал болцоотой. А дараагийн давуу тал юу гэхээр зэрэг Монгол бол тэр нэг байгалийн гамшиг үер газар хөдлөлт одоо юу гэдэг ийм зүйлээс их харьцангуй хол юм аа. Тэр дата төвүүдийн ажиллах одоо найдвартай ажиллагаанд их хэрэгтэй юм аа гэж. Тэ мэ. За дараагийн зүйл Монгол улс бол одоо ардчилсан ор юм аа. Хүний эрх чөлөө.
мэдээлэл энтэй холбоотой бүх юмнууд бол нэлээд тийм нэгдтэй юм. Ийм боломж бол цаг ашиглаач гэж. Тэгэл ингээд ярианы ингээд явцад бийж гэсэн. Тэгэхээр ер нь бол хоёр зүйлийг л тэр Эрик Шмидт гэж хүн асууж байсан шүү. Нэгдүгürt бол танайх хуу хүний нууцыг яаж цогцолт юм бэ? Хуу хүний нууц. Тэр одоо бусад нууцын тухай яриаг. Бусад аюулгүй байдлын тухай яриагүй. Хуу хүний нууцыг танах яаж ирнэ надад болж хамгаалт яаж цогцолт. Хоёрдугаарт хоёр хөрштэйгээ танах ер нь ямар хэлцээд байд. Яаж тэр чинь явдгийг. Гэх мэт ингээд тэгэхээр бидэнд бол бас нөгөө нэг ботхоосоо илүү нөгөө маш түргэн юмтай болохоосоо илүү тэр нөгөө өөрчлөсөн өөрчлөлгөө нөхцлүүдийг бас сайн тооцож бүрдүүлэх шаардлагатай байхгүй. Тийм учраас түрүү чи миний яриад байгаа тэр мэдээллийн аюулгүй байдал гэдэг бол ер нь юу руу чиглэгдэв гэхээр эцсийн дүндээ хөв хүн рүүгээ чиглэдэг. Монголд иргэн рүү чиглэгдэв байхгүй. Аюулгүй байдал нь иргэн рүүгээ чиглэгдэв болохоос биш. Одоо юу гэдэг юм? Монгол улсын нөгөө батлан хамгаалалттай холбоотой зүйл нь бол тусдаа асуудал байхгүй, тусдаа бодлого байхгүй. Тэгэхээр аюулгүй байдал гэдэг зүйл бол Сулеймэний ерөнхийдөө иргэн рүү маш их чиглэгддэг. Хувь хүн рүү маш их чиглэгддэг зүйл. Тийм учраас энэ зүйлүүдээ бол бас энэ чиглэлийн одоо эргэцүүлэн шинжилгээ гэдэг юм уу, эргэцүүлэн орчин гэдэг юм уу, энийг одоо бий болох бол бас нэгэн тулгунтсаа асуудал болцсон юм байгаа биш байгаа даа гэж ингэж бас бодогдож байгаа. За тэгэхээр харамсалтай цаг дусчлаа. Цаг дуусаад аваа явчлаа. Иш ястал нэг болоо халж эхэлж идэл юм уу юм нэг одоо л сонирхол руу орлоо та гэж ингэж уучлаарай зарим үе сонирхолтой өмс дөрөх дуусчих гэж байдаг. За тэгэхээр үнсстаа хүн чухал нэвтрүүлгийнч дугаар их хүлээ авч үзлээ. А манай өнөөдрийн төлөвлөгөр Монголын захлаа холбоо компани ерхий захирал Батэрд нүр гэдэг орслоо үнсстаа хүн чухал нэвтрүүлгийн хүлээ авч гисэн баярлаа. Таны сайн ажил амжилт хүсье. За